За. Hello guys. Сайн уу? Welcome back to my YouTube channel. Ямар юу тохиолдоод Монголын музейнүүд бүгд үнэгүй болж байгаа лээ? 7 хоног үнэгүй болоод. Тийм, тэгээд 13 дуусна гэсэн. Тэгээ өнөөдөр 11 тий, 11 амжиж үзэж байна. Тэгээ энэ юуны музей вэ найздаа? Цожин ламын музей. Окей. За, энэ музей үзэх юм шүү те. Одоо үзэгчтэй юм бол зүгээр тийм ааш. Exactly. Мод. Exactly. Дээр үеийнх нь юм гэвэл тэр хонхол үлдсэн юм шиг байна. За, бараг тийм дээ. Тэгээ одоо угсаа юу ч мэдэхгүй болохоор юу ярих ёстой мэдэхгүй байна. Орж байгаа бол Welcome to Choijin Lama Temple Museum. Оо, энэ яг нөгөө нэг Хятадад Гуанчжоуд ийм музей үзсэн байхгүй юу? Тэгэхэд бүр яг ийм vibe тай байхгүй юу? Үүдээр нь орж ирэхэд энэ таагүй жижигхэн байна л даа. За. Аймар урт яг ийм шилэн юмтай. Энэ нөгөө юуны музей юм байсан шүү. Занбаатарын одоо энэ чи ямар Чойжин лама шүү дээ. нөгөө Богдхааны музей чи яг юм дөрөв дээтэйгээр хийж байгаа байхгүй юу? Яг адилхан. Гэхдээ доторх structure гэсэн аймар юм. Look at this. Аа, за тийм, доторх structure гэсэн чи яг юм гэж байна. За. Та энд байна. Яа. Би энд байна. Анужиг яагаад байна? Ийшээ яваа. Аа, тэгээ тухайн нар. Mega Mind. Ее. За, аймар цас масаа зам аа үнэхээр гоё хэвчээ юм аа.